Эрхэм хүндэт багш сурган хүмүүжүүлэгчид, ажилтан албан хаагчид, оюутан суралцагчид, хамтран ажилладаг түншлэгч байгууллагуудаа шинэ оны мэндийг хүргэж мэндчилье. Улиран өнгөрч буй 2021 он маань бид бүхний хувьд амжилт бүтээл ариунтай сайхан жил болж өнгөрлөө. За, манай багш суралцагчид өмнөх оноос сургалтын чанараа ахиулсан, бүх багш ажилчид маань мэдлэг ур чадвараа дээшлүүлсэн, бүс улсын уралдаан тэмцээнд амжилттай оролцож, өрөг угсрагч мэргэжлээр суралцагч Наранбаатар маань үндэсний ялагч болж дэлхийн ур чадварын тэмцээнд оролцох эрхээ авсан, багш Эрдэнэчулуун дэлхийн ур чадварын тэмцээний эксперт багшаар 3 дахь удаагаа оролцохоор эрхээ авсан зэрэг амжилт нь бид бүхний бахтам амжилт байлаа. Германы олон улсын хамтын ажиллагааны төсөл нь 3 дахь удаагаа 9 дахь жилдээ амжилттай хэрэгжиж байгаа бөгөөд Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн хүрээнд орчин үеийн шаардлага хангасан дадлагын байрыг шинээр барьж ашиглалтанд оруулж сургалтын орчныг сайжруулсан, сургалтын шинэ техник тоног төхөөрөмжөөр хангагдсан, багш нарыг сургаж чадварчулсан, сургалтын жишиг хөтлөөг боловсруулсан, багш нарыг иж бүрэн компьютержуулсан зэрэг томоохон хөрөнгө оруулалтууд хийгдлээ. Эдгээр ажлын үр дүнд манай сургууль цаашид чадамжийн төв болж Монгол улсын хэмжээнд мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагын багш суралцагчид, аж ахуйн нэгж байгууллагын инженер техникийн ажилчдыг сургах, мэргэжил дээшлүүлэх, төгсөгчдийн мэргэжлийн ур чадвар мэдлэгийг үнэлэх, дэлхийн ур чадварын тэмцээнд оролцогчдыг бэлтгэх чадамжийн төв болж үйл ажиллагаагаа өргөжүүллээ. За, энэ бүх ажилд дэмжиж ажилласан, мөн төслийг амжилттай хэрэгжүүлсэн Хөдөлмөр нийгэм хамгааллын яам, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн төсөл, хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн баг хамт олонд сургуулийнхаа нэрийн өмнөөс талархлаа зөвшөөрье. Бид бүхний энэ гаргасан амжилт нь манай хамтран ажиллагч, түншлэгч байгууллагууд, мэргэжлийн холбоод манай хамт олонны идэвх зүтгэл, хүч хөдөлмөрөөр бий болсон гэдгийг онцлон хэлэхэд таатай байна. Ирж буй 2022 он маань манай хамт олонны хувьд амжилт бүтээлээ ахиулсан сайхан жил болно гэдэгт итгэж байна. Ингээ ирж буй шинэ он маань та бүхэнд эрүүл энх, аз жаргал бэлэглэх болтугай. Шинэ оноо халуун ам бүлээрэй, сайхан тэмдэглээрэй.